Хээрийн түүмэрт өртөж орон гэргүй олсон иргэдэд иж бүрэн гэр, хувцас, хоол хүнсний тусламж, эрүүл мэнд болон сэтгэл зүйн үйлчилгээ үзүүлж байна. Урьдчилсан байдлаар Хээрийн түүмэрт 38 гэр, 4 автомашин, 3000 гаруй бог, 48 бодмал, 3500 гаруй боодол өрссөн гэдэг мэдээллийг онцгой байдлын ерөнхий газраас өгсөн. Гэхдээ хохирлын хэмжээ эцэлэгдэг байна. Тэгвэл Улсын онцгой комиссийн шуурхай хэсгийн бүрэлдэхүүн Хээрийн түүмэр гарсан Хинтээ, Дорнод, Сүхбаатар аймагт ажиллах юм байна. Маргааш нурама угааж өрөөд арчаад явахад ийм байдалтай болсон байсан. Маргааш орооноос нь эхлээд 2 нүд харахаа байсан. Энэ доод талын урвал бол ажиллагааг болд юм. Тэгээ яг эмнэлэгт ирээд эмнэлгийн шуурхай сайхан үйлчилсэний хүчинд бас гайг болоод байна. Машин дэрэг байсан тулд агуу хөвгт авч гарсан. Өмсөө утгатай л энэ гарсан дөө юм. Гэр мөрөөсөл юм ер нь авч чадаг. Одоо бол яг энэ хойно голын иргэд байрлсан юм байхгүй. Айлын ойролцоо яваад таашаа хоньны ашаа машаа гэр мөр байхгүй. 2 хоног машиндаа хоноод тэгээд байжлаа. Салхины урд бол амар байсан. Машины нам одоо яг шатаад үлдсэн ч үдэгдэхгүй, салхин хийсэн ч үдэгдэхгүй. Тийм амар. Хүн нөхцөл авахд ер нь ихтэй бас хэцүү байсан юм л. Яг боломж бол амар байсан. Би тэгээ эднийх нь 3 нэлэх жоохон хүүхэдтэй. Тэгээ хамгийн гол нь эднийгээ амьдсан давал ирүүл сарвал авъя гэж бодоод ердөө ирэхэд тэгэл гэр нь яг зүүн талаасаа шатчихсан том гэр. Дорнод аймагт гарсан Хээрийн түүмэрт өртөж хамгийн их хохирол амссан нь Хөлбөмбөр сумын Батхан баг байлаа. Батхан багийн нутаг дэвсгэрт нийт 70 айл өрх үйлчиж байснаас 60 орчим айл өрх их баг хэмжээгээр гал түүмэрт өртөж хохирол амссан бол одоогийн байдлаар 6000 гаруй мал хорогдоод байна. За мөн Хөлбөмбөр сумын Батхан багийн хэмжээнд 47000 га газар түүмэрт өртсөн нь нийт газар нутгийн 35%-ийг эзэлжээ. Аймаг сум орон нутгийн удирдлагууд гал түүмэрт өртсөн малчдынхаа амжиргааг дэмжих чиглэлд онцгойлон анхаарч ажиллаж байгааг хэллээ. Түүнчлэн тус багт шүүхийн шинжилгээний ерөнхий газраас томилогдсон ажлын хэсэг ажиллаж нөхцөл байдлын үнэлгээ хийх, гал төмрийн эрсдлийг тогтоох, малын сэг зэмийг нэн даруй устгалд оруулах, халдваргүйтгэл хийх зэрэг ажлыг шуурхай зохион байгуулж байна. Бид Хинтээ аймгийн Баян-Овоо сум, Дорнодын Хөлбөмбөр, Сүхбаатар аймгийн Сүхбаатар Эрдэнэ-Цагаан сум гэдэг ингээд нийтдээ 3 аймгийн нутаг дэвсгэрт ажиллаад өнөөдөр Сүхбаатар аймгийн Эрдэнэ-Цагаан сумд сүүлийн одоо тусламжийн бараг ингээд хүргэж ирээд ажиллаж байна. Тэгээ цаашдаа энэ малгүй болсон иргэдийг малжуулах, сэтгэл зүйн хувьд одоо дэмжлэг тусалцаа үзүүлэх энэ чиглэлд бол Монгол Улсын засгийн газар, улсын онцгой комисс бол одоо шат дараатай арга хэмжээ авч ажиллахаа бас илэрхийлж байна. Өнөөдөр бид нэр энэ айл өрхөд орон гэртээ болгоцгооч энэ төмрийн аюулаар одоо хоригдсон малын хохирлыг яах вэ гэдэг зүйл бол ямар ч зохицуултгүй явж ирж байна. Түүнчлэн зарим малчтаас мал угаартлаа тодорхойгүй шалтгаанаар үхэж байна гэх дуудлага ирж байгааг нутгийн удирдлагууд хэлж байна. Тиймээс цаашид малын эм, тарианы хэрэгцээ шаардлага ихээхэн гарч болцож байна. Цаашлаад эрсдлийн үнэлгээгээр түүмрийн эрсдэлтэй 14 аймаг байна. Тиймээс ойн Хээрийн түүмрээс урьдчилан сэргийлэх, хавар намрын хураашилт ихтэй үед гадаа галт төлөхгүй байх зэргээр гал түүмрээс урьдчилан сэргийлэх шаардлагатайг онцгойлон анхааруулъя.